За тэр нөм тэр хэлбэр танилцуулж яаж бичих тайлбарлая. За эхлээд бүгдээрээ sinus x нь a-аас x, sinus x нь a-аас баг хэлбэрийн шидийг яаж бичих тухай ярилцгаа. За эндээс эхлэе. За sinus x нь нэг хэсэг. За sinus x-ийн графикийг зурсан байна. Sinus x маань хамгийн багтаа хасах нэг, хамгийн ихтэй нэг гэсэн утгад. За тэгэхээр графикаар бодъё. Sinus x-ийн графикийг зурсан. За sinus x нь 1 гэсэн. Гэхдээ ерөнхийдөө цөник гэдэг шиг л надад зурлаа. За. За тэгээ нэгээс ирсэх байх юм аа. Тэгэхээр нэгээс ирсэх гэсэн учраас энэ цэнхэр шувны дээр байгаа sinus график байхгүй. Дээр нэмээд ирсэх гэсэн учраас яг энэ дээр шидэд нь орохгүй гэсэн. Тэгэхээр ийм шид байхгүй. Ийм тохиолдолд энэ утга шидэхгүй. За sinus x нэгээс их буюу тэнцүү гэсэн. За тэгэхээр нэгээс их юм уу тэнцүү гэхээр яг тэнцүү байх эдгээр нь шийднэ гэсэн. За тэгээ sinus үе чинь 0-оос 360 дотор манайх x тэнцүү 2-ны π гэдэг шийдвэн. Тэрний дараагийн шийд нь 360-ын дараа учраас нэмэх нь 2π. Тэгэхээр sinus x нэгээс их буюу тэнцүү гэдэг биш хариу нь бол нэгээс ирсэх утга байхгүй. Тийм учраас sinus x нь 1 гэдэг тэгшдэглийн хариу шийдэм болох нэ. За sinus x нь нэгээс ирс баг гэж. Нэгээс ирс баг. За тэгээ sinus x нь нэгээс ирс баг гэхээр за энэ шар өнгөтэй эрчим маань байгаа. Нэгээс ирс баг гэхээр яг энэ дээр хутгууд авахгүй гэсэн. За тэгэхээр нэгээс баг хутгууд маань бүгд мөн байна. А ирс баг гэсэн учраас яг энэ онгорхой байгаа шийдэл нь л шийд болохгүй. Тэгэхээр энэ шийд маань 2-ны π дээр авч гин. X нь 2-ны π нэмэх нь 2πk 360-ын дараах шийдэд маань мөн адилхан шийд болохгүй. Тэгэхээр энэс ялгаатай. За бас нь бүгд шийд мөн болно гэсэн. За одоо бүгд sinus x нь нэгээс баг буй тэнцүү. За sinus x-ийн графикийн шар өнгөтэй нэгээс баг буй тэнцүү. За тэгэхээр нэгээс баг гэхээр бүгд нэгээс баг байна. Баг буй тэнцүү гэхээр мөн эдгээр шийдэд мөн орно. Тэгэхээр бүх тоомын шийд нь буюу энэний шийд нь бол x нь бүх тоомын гэсэн. Хасах зараас нэм зар өгч ялгаж байна. За sinus x нь хасах нэгээс их буй тэнцүү гэж. За sinus x-ийн график маань энэ байна. За хасах нэг гэдэг шүлэн маань энэ. Хасах нэгээс их юм уу тэнцүү гэхээр хасах нэгээс дээш оршиж байна бүх шийдэд нь тийм их буй тэнцүүхээр мөн эдгээр хүмүүс шийдэд нь бас мөн шийд болно гэсэн үг. Тэгэхээр мөн адилхан бүх тоонуу шийднэ. Хасраас нэм зарахгүй. За нэг хасах нэгээс баг буй тэнцүү. За тэгэхээр хасах нэг гэдэг шлон энэ байна. Хасах нэгээс баг байх энэ sinus график бол алга. Тэгээ баг буй тэнцүү гэж байгаа учраас манай ирс баг шийд байхгүй. Тэгэхээр тэнцэж байгаа эдгээр нь шийд болох нэ. За хамгийн ихний шийд маань энийг авъя. X нь зөвхөн 2-ны π. Тэрний дараагийн шийд нь 360-ын дараа гарч ирж байгаа учраас нэмэх нь 2πk. За одоо тэгвэл бүгдээрээ ерөнхий тохиолдолд. За sinus x маань a-аас их. За a-аас буюу a маань хасах нэгээс нэгийн хоорондох таа гэж. A маань хасах нэгээс нэгийн хоорондох таа. Энэ үед авчихъя. За sinus x-ийн графика зурцсан. За ерөнхий a гэдэг шүлэг маань энэ. За a-аас их бах хэсэг. За тэгэхээр манай шийд маань энэ хэсэг байна. А-аас буюу энэ бол ерөнцөө а гэдэг шүлэн. За а-аас их хэсэг. За тэгэхээр энэ шийд маань юу гэдэг шийдвэ гэсэн чинь sinus x-ийн a-тай огтлж байгаа хамгийн ихний хэсэг буюу a дээр авч байгаа утга. За тэгэхээр arcsinus a. За нөгөөтлийн энэ цэг маань болохоор юу болох вэ гэхээр arcsinus a гэдэг маань координат ихээс энэ бүх цаг ажиллаж байгаа. За тэгэхээр энэ цэг болох гэж байгаа. Энэ цэг маань болохоор би координат ихээс энэ бүх цаг болох гэж байгаа. А гэтэл энэ хоёр зай маань хоорондоо тэнцүү. Тэгэхээр би P-гээс 180-аас энэ зайгаа асчлуулах юм байна те. Тэгэхээр P-гээс хасах нь arc sinus a гэсэн үг. Arc sinus a. Тэгэхээр одоо энэний дараагийн шийд нь хэрэг одоо энэ байна те. За тэгэхээр би энэ цэгэр өгтө үеийн зурцсан байгаа. Нэг үе дээр болохоор шийднийм. За тэгээд тэрний дараагийн шийд нь 360-ын дараа давтагдах нь. Тэгэхээр би одоо энэний шийд маань юу бичих нь вэ гэсэн чинь arc sinus a-аас p-гээс хасах нь arc sinus a. За ингэж бичих нь. За тэгээд одоо яг ерөнхий шийдтэй чиг бүгдрэ хоёр талын үеийн нэмж өгсөдөө arc sinus a дээр энэний дараагийн шийд нь болохоор юу гарах вэ гэхээр 360 градусын дараа за эндээс p-гээс хасах нь arc sinus a уртл эний дараагийн шийд нь болохоро 360 градусын дараа гарах нэ.
За одоо тэгвэл бүгд энд синус x нь а-аас бага гэсэн шүү дээ бичи. А-аас бага. За синус x-ийн графа зурцсан. За ердөнцөө а-г төшлөн үзээрэй. За маань хасах нэгэс нь яванд байгаа ч бас энэ графыг хөтлөн тэ. За эндээс бага гэсэн амнаа хэрнээ ягаан шилний доор орж байгаа синусын графыг. За тэгэхээр манай шийд нь аль болж таарах нэ гэхээрээ манай шийд маань энэ. За арай жоохон тод өнгөөр зурыг. За энийг сонговч. За энэ хооронд хасах нэг агаас бага хэр энэ гэсүг. За муу адилхан энэ байгаа. За тэгэхээр би нүү тэнхлэгт хамгийн ойрхон байгаа шийд авнаа гэхээр за энэ. За энэ хэрцгийг авъя. Тэгэхээр манай шийд маань эндээс энэ хүртэл гэсүг тий. За энэ зэг маань ямар зэг вэ гэсэн синус x-ийн а-тай огтлж байгаа зэг буюу arc sinus a. За нөгөө зэгээ бүгд яаж болох вэ гэхээр эндээс энэ arc sinus a-г маань coordinate x-с энэ хүрчээ. За энэ зэгээ доош ингэ болох чи тэгэхээр энэ зай маань энэ тэг тэнцүү. Тэгэхээр энэ хасах p-гээс энэ зайгаа хасаж өгөх нэ. Arc sinus a. За тэгвэл манай энэ зэг гарах нь. За тэгэхээр манай шийд маань юу гэж харах вэ гэхээр хасах p-гээс хасах нь arc sinus a-аас хариун нөгөө цахийн шийд нь arc sinus a юм байна. За одоо энэ дөр бүгдээрээ үеийн юм жив. За шийдээ бичгтээ би хасах p-гээс хасах нь arc sinus a дээр нэмэх нь гэ үеийн юм гэж чинь 2 pk тэгээд arc sinus a-аас arc sinus a-аас нэмэх нь 2 p нэмэх arc sinus a-д нэмэх нь 2 p k. За тэгэхээр эндээс энэ яранд arc sinus x нь a-аас x гэх юм бол arc sinus a-аас p гэсэх нь arc sinus-ийн хооронд юм байна. За одоо бүгдээрээ жишээ бодож үзье л да. За нэг бодъё. Sinus x нь 2-ийн 1-ээс их. За sinus x-ийн граф маань энэ мэн. А 2-ийн 1 дэх шулуун маань энэ байна. Ердөнцөө 2-ийн 1. 2-ийн 1-ээс их нь анх юм манай шийд энэ. За тэгэхээр энэ шийд маань юу гэдэг үцэг вэ гэсэн чинь sinus-ийн 2-ийн 1 дээр автаг утга буюу arc sinus 2-ийн 1. 2-ийн 1-ийн sinus 30 градус дээр автаг. За энэ бол 30 градус. За тэгвэл энэ цэг маань юу вэ гэхээр бүгд төрүн харсан тий. Энэ цэг маань 30 градус юм бол энэ нэг 30 градустай адилхан. Тэгэхээр би координат ихээс энэ үрх цайгаа олно гэвэл 180 градусаас 30 градусыг хасах нэ. Тэгэхээр энэ маань 150 градус. Тэгэхээр манай бодлогын хариу бол 30 градусаас 150 градусын хооронд юм гэсэн үг. За тэгээ нэг шийдээ үеийн юм бол за би 30 градусаар радианаар бичээ 6-ны p дээр нэмэх нь үе 2 p k гэмэд өчн. Тэгээд нөгөө талын цэг маань 150 градус маань 6-ны 5 p эндээс 2 p k хүртэл ахна. За тэгвэл одоо бүгдээрээ ийм бодлого хийлээ. Синус 3 x-с хань 4-ний p нь хасах 2-ний язгууд 2-оос баг. За хасах 2-ний язгууд 2 маань ойролцоогоор ямар ч гэсэн нэг хасах 0.1 хэдтэй тоо 0.1 1.4 0.7 орчимтой. За тэгэхээр энэ байх нь. Эндээс багын аанах юм манай шийд маань энэ амун энэ хоц. За тэгэхээр одоо бүгд тэнхлэгт хамгийн ойрхон баг энэ цэг маань юу юм гэсэн манай синусын авч байгаа утга хасах 2-ний язгууд 2 дээр. За энэ. За нөгөө талын цэг маань юу вэ гэхээр за анийхын шидэг бүдэр гаргачээ. Arc sinus маань сондгоо хасах тандд уртаа гардаг. Тэгэхээр arc sinus 2-ний язгууд 2, sinus 2-ний язгууд 2-ийг 45 градусаар авдаг. Тэгэхээр энэ маань хасах 45 гэсэн. За нөгөө талын энэ цэг маань тэгвэл юу вэ гэсэн чинь хасах p-гээс хасах нь энэ хасах төрний p-гээ хасаад өгчнө. За тэгэхээр энэ маань хасах p дээр нэмэх нь 4-ний p буюу хариун хасах 4.3 p юм байна. Тэгэхээр манай шийд маань хасах 4.3 p-гээс хасах 4-ний p яваад юм. А x нь биш. Одоо энэ дунд нь бүгдээрээ юу бичих вэ гэсэн чинь нөгөө бодлого маань энэ байгаа шүү дээ. Энийгээ бичиж өгнө. За энийг жоохон том зам бичичи. Хасах 4.3 p-гээс нөгөө талын цэг маань хасах 4-ний p гэж хэлсэн тийм. Хас 4.3 p-гээс хас 4-ний p. За x-ийн нор нь бүгд энд дунд нь байгаа 3x-с хань 4-ний p-гээ тавьж өчнө. За ийм шиг гарсан. За тэгэхээр одоо бүгд яг хөөхөөр хоёр талд нь үе нэмж өгөөд. За нэмэх нь үе нь 2 pk 2 pk. За энэ нэмэх нь асхан 4-ний p-мж хоёр талаас нь 4-ний p бүгдэндээ 4-ний p-г нэмээд өгчээ. За 4-ний p-г нэмэхээр энэ маань хасах 4-ний 2 p
n маань болохоор 3x болно. А энэ хэсэг маань болохоор нэмцэм чинь 2p болчихно. Одоо бүгд төр x авахын тулд энэ 3-аар хөвжүүлсэн байна тий. 2-ийн 3-т хуваадаг чи. Тэгэхээр 2p хавах нь 3 хасах нь энэ хэр маань хуваагдаад 2p байгаа. 3-т хуваалаад 6p x энийг 3-т хавахаар 2p хавах нь 3. За тэгэхээр шийдвэр нь санийхаа энэ гарч байгаа байх нэ. Хичээлээр дүгнүүл синус x нь a-аас баг. Синус a-аас их a-аас баг гэдэг маань. За a-г төшлөн ингээд зурчи a маань хасагчж л нэмэгчж болно. За тэгэхээр хасах нэгээс нь e хооронд байгаа гэж үү. За тэгэхээр a-аас их гэвэл манай хариу нь энэ хариу юм байна. Энэ хэсэг. За тэгэхээр шийдвэр маань энэ бол arc синус a. А энэ клин цэг маань p-гээс хасах нь arc синус a. За хариу нь arc синус a-аас p-гээс хасах нь arc синус a-гийн хоорондоо төхнө. Хэрвээ энийг ингэ тэнцээ авал манай хоёр үзэрийн цэг нь хоёулаа орно гэсэн үг. За синус x нь a-аас бага. За би үндсэн шийдвэр бичье. За a-аас бага гэхээр манайхаар бол энэ хэсэг байх нь шүү, тэ. За энэ клин цэг маань arc синус a. За нөгөө клин цэг маань юу гэдэг вэ гэсэн чинь хасах p дээр хасах p-гээс хасах нь arc синус a юм байна. За энэ зам маань энэ зэт адилхан тий. За тэгэхээр энэ тохиолдолд шийдээ юу гэж бичих хөөр бүгдээрээ энэ цэгээс энэ цэг хүртэл чинь. Тэгэхээр шийдэн хасах p-гээс хасах нь arc синус a-аас arc синус a хүртэл бах нэ. За би энэ хаалтад хэрэг тогтгошоо бол энэ хань шийдэн маань гэсэн үг. За тэг үндсэн шийдэн болохоор хоёр талд нь 2p-г нэмээд өгч. За одоо нэг бүгдэрэг бодлогон дээр дахин дахин зураг зурахгүйгээр хийж үзье л да. За жишээлх юм бол синус 2x-с хасах нь 4p н одоо 2-ны язгууд нь 2-оос x гэсэн тансаар шатгаж байгаа ч тий. Тэгэхээр манай шийдэн ямар байх нь вэ гэвэл 2x-с хань 4p маань хаана байх вэ гэсэн чинь 2-ны язгууд нь 2-оос x гэхээр энэ гэсэн үг тий. Тэгэхээр хариу нь arc синус 2-ны язгууд нь 2-оос нөгөө талын шийдэн маань p-гээс хасах нь arc синус 2-ны язгууд нь 2 гэдэг байна. За arc синус 2-ны язгууд нь 2-ээр утга нь болохоор 4p гавна. За тэгээ 2x-с хань 4p. За нөгөө талын шийдэн маань p-гээс хань 4p. За тэгчээ бүгдээрээ хоёр талын дандаа үе нэмж өгөх нэ 2p. За энэ шийдэн маань хязгааргүй олон шийдтэй байгаа шүү дээ, тий. За тэндээс x олноо. Тэгэхээр энэ хасах 4p-г том чим тэнцэл шийхан 3 тал 3 нь 4p нэмээд өгч. Тэгэхээр 2p гэдэг нь энэ дээр 4p нэмэхэд 4-ний 2 буюу 2p. Энэ 4p нэмэхээр усд чинь нөгөө талд нь 4p нэмэхээр p гарах юм байна. Нэмэх нь 2p. За даа нь x олсон чинь 2-ыг үчин томч 2 тал юм бидний 2 тал бачи. Тэгэхээр энэ маань p 2 тал хаар чинь 4p 2 тал энэ x 2 тахаар p бах нь 2 дээр нэмэх нь p. За энэ ингээ манай бодлогын хариу байх нэ. За зарим тохиолдолд энэ маань яаж бичигдсэн байдаг вэ гэхээр p дээр нэмэх нь p-гаас 2-ны p дээр нэмэх нь p хүртэлгээд ингэж бичигдсэн байж болох нэ. За тэгвэл муу адилхан одоо бүгдээрээ синус 3x дээр нэмэх нь 6-ны p. За ингээд хасах 2-ны 1-ээс баг гэдэг нь авъя. За хасах 2-ны 1-ээс баг гэсэн тэлж өгдөө. За хасах 2-ны 1-ээс бага гэхээр бүгдээрээ энэ шийдэнг харах нь байна те. За 6-аар бас энтэй адилхан гарах учраас би шууд энэ бүтэн ашиглачи. Тэгэхээр 3x дээр нэмэх нь 6-ны p-н хаанаас хаа хүртлэе гэсэн чинь энэ клин цэг маань arc синус а. Хөөбл манай хавал arc синус хасах 2-ны 1. За нөгөө талын шийдэм нь болохоор хасах p-гээс хасах нь хасах p-гээс хасах нь arc синус хасах 2-ны 1 гэдэг байна нэ. За одоо цаашаа бүгдэрийн нэгэ бодъё. За хасах p-гээс хасах нь arc синус хасах 2-ны 1-ээр хасах маань урдаа гараад синус 2-ны 1-ийг 30 градусаар ад. Тэгэхээр 6-ны p гэсэн. Тэгэхээр 3x дээр нэмэх нь 6-ны p arc синус хасах 2-ны 1 гэдэг маань хасах нь урдаа гараад синус 2-ны 1-ийг 30 дээр авдаг тийм 6-ны p. За одоо ингээд харсна энд нэмэх нь 6-ны p гэж юмчин 2 талаас нь 6-ны p-г хасаад өгчээ. Тэгэхээр энэ маань хасах p энэ дундлах маань 3x эндээс 6-ны p гэсээр хасах 6-ны 2p буюу 3-ны p гарна. За тэгээ бүгд эрэ нөгөө үе нэмж өгнө.
За үеийн нэмгтэй нэмэх нь 2πk, эндэлт нь мөн 2πk. За одоо x алхам тул 2-ын 3-т байна. 3-т байхаар хасах π байх нь 3 дээр нэмэх нь 2πk байх нь 3-аас x нөгөөдлийн 3-т байхаар хасахсны π дээр нэмэх нь 2πk байх нь 3. За тэгэхээр манай бодлогын хариу нь энэ байна нэ. За зарим үед синус x нь тгээсэх гэх хэлбэр тансаж байдаг тийм. За өөрөөр синус x нь тгээсэх юм манай синусын график маань за ингэж ингэж явчихдаг. Тэгээ синус x нь тгээс их хэсэг гэхээр энэ хэсэг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ маань 0-оос π хорд гэсэн үг. Тэгэхээр энэний шидийг өчгөл хариу нь x нь 0-оос π хорд байна нэ. Тэгээ хоёр талд нь 2πk нэмээд өчвөл 2πk-аас x нь π дээр нэмэх нь 2πk. За хэрэв синус x нь тгээс бага чиг. За тгээс бага гэдэг хэсэг маань болохоор аль вэ гэхээр энэ хэсэг гэсэн үг те. За энэ зэг маань болохоор хасах π. Тэгэхээр хасах π-гээс 0 хүртэл гэсэн. Тэгэхээр хасах π-гээс x нь 0 хүртэл. За тэгэд хоёр талд нь үе болох 2πk-г нэмээд өгч нь 2πk x нөгөө талд нь 2πk чөхнээ.